хуулийг бол одоо зарчмын хувьд бол дэмжиж байна. Ингээд бас салах нь бол бас зөвөө гэж ингэж харж байгаа ма. Тэгэхээр юу нэг бол бас хүнд нэг илүү юм гэж бас тэр болгон байгаа. Гэтэл одоо өөрийнхөө амь насыг дэмжиж тавьж байгаа. Ингээд цусаа илүүчлж чаана гэдэг болбол хэдийгээр сайн дурын үйл ажиллагаа боловч энэ одоо бас хамгийн энэрэнгу үесийн нэг бол яалтчих мөнөөс юм. Тийм учраас энд цус, цусны амьдрал билэгэлж байгаа, амьнас билэгэлж байгаа, энд цусаа өгж байгаа энэ доноруудыг бас юм, хоол ирхцүү орчны энэ бас бүрдүүлж өгөөд энэ хуйлара бас одоо ингэ дэмжиж өгөх нь бол хамгийн зөв чухал зүйл лээ гэж бас ингэж ойлгож байгаа юм. За тэгээд бас хит хитэн зүйл асуулт байгаад байна. Тэгэдэг энэ а хуульд төр эргэлтийн сан байгуулнаа гэж ингэсэн байналаа. Тэгэхээр энэ эргэлтийн сан маань өөрөө яаж бүрдүүлэх юм бэ гэдэг зүйл нь асуулт байна. За орон нутгийн хэвэл бол одоо яаж зохион байгуулах вэ? Орон нутгт одоо олон доноруд бол байж идэг. Тэгэхээр эдгээр маань одоо бас хурж ирээд яг энэ төмдөрэй бас одоо тийм цсаа өгөөд ингээд яваа таамаа юу? Ямар давтамжтай байх вэ? Одоо орон нутгад нь яаж зохион байгуулах юм бэ гэдэг гэдэг ийм зүйл нь асуултыг тавигч бодож чана. За бас дээрм төрөө бац олон чимэгш асуугадсэн тэр 14 тэрбу тэгсэн мөнөө гэхдээ бас биш л дээ. Тэгэхэд энийг одоо шилбэл яаж эргэлтив оо явуулж одоо цаашаа авч явах юм бэ? За өнөөдөр одоо бас яг юм хэвчлэн хөдөллтөн байна. Цосны мэрэгчлэлтэн тийм ээ. Сүүлийн үед одоо тоон буурч байна. Ялангуяа одоо бас тэр цосны төвд ажиллахаас илүүгээр имлэгт одоо ажилдаг, жирийн имлэг ажилдаг. Энэ нь одоо бас салин цагийн хувьд ч ихсэн бас арай то урт темжтэй байгаа учраас тэнд ажиллах гэдэг сонирхолтой хүмүүс илүү их олон болж байна. Тийм учраас энэ цэсний төвд ажиллах хүмүүс бол мэрэгчлэтгүүд ялангуяа болох буурж байгаа гэсэн тоо баримтууд их тавхан бас хилжиж байгаа шүү. Тэгэхээр ер нь энэ мэрэгчлэтгүүдээ яаж одоо биелтгэж, авч ялангуяа нь одоо бас ажиллах, амьдрахын орчин нөхцөлийг бас дэвшүүлүүллье гэсэн ийм зүйлүүд одоо бас ярагдж байгаа хэлж дэм бэ. Тэгэхээр энэ гойлундаа жишэдиуд одоо яг энэ мэрэгжлийн боловсон хүчнийг бэлтгэх тал дээр одоо ямар нэгэн тийм онцгойсон зүйл залт байна За зэг зүргийн гэнчин бүрэн гис ши хариулъя. За өмгц зэг шиний асуултанд хариулъя. За эргэлтийн сан гэдэг ер нь бол нёлен бас анхаарлаа татаах шиг юм аа. Тэгтэр энэ нөгөө цусны цус сэлбэг төв маань өөрсдөө бүтээгдэхүүн үйлдвэрлээд бүтээгдэхүүнээ улсын болон хувийн өмлгүүдийн одоо шаардлагын дагуу олж түгээр дамжуулан бас цагаад одоо төлбөртөө тусламж үзүүлж байгаа өгдөг түгэрээ дамжуулаад одоо оо орлого олох боломж байгаа. Тэр орлого нь бол нэг ойролцоо 14 тэрбум төгрөөр орчин байгаад байгаа. Тэгэхээр н эргэлтийн сан гэдэг маань тэр өөрсдийн олж байгаа санхүүжилт та захирын зарцуулах асуудлыг л ярьж байна шээ. Тэгэхээр би түрүүн бас хэлсэн гисний асуултад хариу хариулгатаа. Тэгэхээр бид тасдас эргэлтийн сан гэдэг үгөө авч аваад харин захирын зарцуулах а боломжийн илүү одоо өөр байдлаар хэрэгжих боломжтой юм а. Тэгэхээр энийг ажлын хэсгийн хэсэг хэсгээрээ энэ тухай яригдаад энийг засаад явчих байхаа гэж бодож байгаа. А орон нутагт зус цуглуулах, зус сэлбэх энэ үйл ажиллагааг дэмжих бодлого нь бас энэ хэрэглтийн сандаа бас хийхээр төсөлдсөн юм а. Ерэн бол одоо давтан сургалт дээрээс нь тэр орон нутагт ажиллаж байгаа цас сэлбэх үйл ажиллагаа, цас цоглуулах үйл ажиллагаанд орцсож байгаа багуудыг бас урамшуулах, сонирхолтой байлгах дээр нь таниулан мэдүүлэх асуудлыг хүртэл одоо дэмжих чиглэлд хууль болж нэлээд анхаарал тавьж хуулийн төсөлд бичигдсэн тухайлбал одоо тухайн орон нутгийн засаг захиргааны удирдлагуудыг илүү одоо энд идэвх санаачтай оролцох түрүүн би бас хариулж амжаагүй ер нь бол аймгийн захир даргаын эрх үйлдлийн сайтта хийж байгаа гэрээний биелэлтэнд хүртэл одоо энэ цус сэлбэх үйл ажиллагаа суглуулах үйл ажиллагаа хэрхэн оролцож байгааг нь хүртэл одоо дүгэндэг байхаар оруулаж өгж байгаа нь Орон нутгад энэ үйл ажиллагааг илүү бас одоо өргөн хүрээтэй ажилуулах ийм одоо бодлого чиглэсэн гэж харж байна. За тэгэхээр түрүүн дээр дахин хэлье 14 тэрбум гээд байгаа нь бол өөрснийхөө олж байгаа ордлогын асуудлыг л яриад байгаа. Бид ямар нэг нэмэлт төсөв санхүүжилт авхаар энэ хуйлийн төсөл бичигдээгүй гэдэг юм бас хэлий. Тийм тийм уучаас энэ аж аа орлогоороо бас салбар хоорондоо салбарын мэржлүүлэлтүүдэд сургах асуудлууд ерөн тэгээд энэ автон сургалт бол өөрөө маш чухал байдаг аа. За дээрэс нь бас одоо сурцлын таниулах зүссний донор болж байгаа хүмүүсийг бас одоо идэвчүүлэх үүрэгд бас энэ ичлэлийн сан одоо бидний төсөлдөө орулсан ичлэлийн сан бол ажиллах юм ирмэлц зорьлогтой байсан. Тэгэхээр болоо цаашдын ажлын хэсэг энэ дээр бас анхаарт энэ одоо ичлэлийн сан биш харин ирүүл бинди яам эн дээрөө өөрөө үүрэг чиглэлд нь оруулж өгөөд ховь тавиад өчл энэ болох жийлээ л гэж харж байна. За одоо таваа жанцгийн сарангил асуулт асуусан